Ер нь бол маш олон татврыг тогтоож бас болно. Олон татруудыг хурааж авдаг бас байж болно. Одоо үр төлсөн байж болно. Одоо зээл төлсөн байж ч болно. Одоо энэ татврыг чинь одоо энэ бодлого нь өөрөө одоо хүмүүсийн гар дээр ирэхгүй ард одоо айл гэрийн айж амьдралд нөлөөлөхгүй бол энэ олон хийсэн ажил чинь үрэн таран болно шүү дээ. Үрэн таран болно. Тэгэхээр би энийг бол одоо анх удаа хэлж байгаа биш ээ, олон удаа хэлж байгаа. Би түрүүн хэлсэн нэг зүйлээ ахиад хэле. Ер нь бол хуйланд бол одоо дандаа зохицуулна гэдэг байдлаас бол хандж болохгүй шүү. Дэмжин, чөлөөлнө, боломж олгоно гэдэг байдлаар. Ядаж гарч байгаа хуулийн 20% нь ийм байдлыг одоо хадгалвал бид бас чааштай баялаг бүтээгч ус болно шүү. Баялаг бүтээгч ус. Хий ярддаг биш. Зүгээр нэг яриад идэг хүмүүсийн бүлэг байна шүү дээ. Бүр зүгээр л яриад идэг. Юм бүтээн бий болгоогүй, татвар төлөөгүй. Ер нь бас энэ олон жижиг бизнес эрхлэгч нар одоо төрийг дэмжлэг олгооч, мөнгө өгөөч, анхаараач гэж дийлэнх нь хүсдэггүй шүү дээ. За хүсэж байгаа нэг хэсэг бол байгаа. Яг юу хүсдэг вэ гэхлээр надад битгий саад болооч гэж хүсдэг байхгүй юу? Битгий саад болооч. Төрийн дэмжлэгтэй бизнесийн орж ирээд миний бизнесийг битгий дампуулаач гэж л хүсдэг. Төвнөөс шиг бүгдөө мөнгө өгөөч, зээл өгөөч, төр анхаараач гэж хүсдэг юм шүү дээ. Төрийн явуулж байгаа бодлого миний бизнест битгий саад болоосоо л гэж зотроо залбирч байгаа шүү дээ. Ингиж явж ирсэн. Тэгвэл бид ингээд бүр огцом өөрчлөлт хийж чадахгүй байхгүй юу? Одоо социализм үеийнсээ. Төр гэхлээрээ л одоо зохицуулт хийдэг, татвараа авдаг, боломж олгоно гэдэг үгийг ирээс огт мартцсан байхгүй юу? Тэрийг л би яриад байгаа юм.